Сайн байцгаана уу? Росторг медиад тавтай морил борлуулалтын менежер Дөлгөөн байна. Та дээд зэргийн чанартай фасадны материал ашиглан өөрийн төслөө хамгийн орчин үеийн бүтээлч шинэлгээр хэрэгжүүлмээр байна уу? Тэгвэл Росторг компани албан ёсны эрхтэйгээр бэлэн оруулж ирж худалдаалж буй Япон улсын өндөр технологийн фасадны материал үйлдвэрлэдгээрээ тэргүүлэгч Nichiha компанийн Nichiha хавтанг би өнөөдөр танилцуулах гэж байна. Энэхүү Nichiha хавтан нь үндсэн 75% орчим нь цемент, мөн 15% нь модон үрс болон бусад өнгө оруулагч дүүргэгч материалуудаас бүрддэг. Бусад фасадны материалуудтай харьцуулахад олон давуу талтай. Nichiha нь удаан эдлэгээгээрээ алдартай. Учир нь өөрийн гадна бүрхүүлийн тусгай технологийн ачаар ямар нэгэн засвар үйлчилгээ болон тогтмол арчилгаа шаардагддаггүй. Будалтын онцгой технологи нь цаас борооны үед өөрөө өөрийгөө цэвэрлэж анхны өнгө төрхийг олон арван жилийн турш хадгалдаг гайхалтай давуу талтай. Чийгээ гадагшлуулж агаар солилцоо явагддаг нарийн системтэй тул хөгз мүүгүнцэр үүсэх ямар ч аюул байхгүй. Галын тэсвэртэй бөгөөд ямар ч уур амьсгалд тэр дундаа манай улсын тэсгэм хүйтэн нөхцөлд жилийн дөрвөн улиралд та ашиглах бүрэн боломжтой. Таны байшинд загвар, чанар хоёрыг хослуулан өгөх болно. Энэ бол Nichiha. Албан ёсны дистрибьютор Росторг. Та бүхэнтэй Дөлгөөн байлаа. Хамт байсанд баярлалаа.